Эсэлтийн ерөнхий шалгалт өнөөдөр эхэлнэ. Энэ жил эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөр улсын хэмжээнд 37,200 шалгуулагч бүртгүүлсэн байна. Харин шалгалтын байрны хувьд улсын хэмжээнд орон нутагт 21, нийслэлд 49 шалгалтын байрыг бэлджээ. Эсэлтийн ерөнхий шалгалтыг өмнөх жилүүдэд ихтэй сургуулийн байруудад авдаг байсан бол энэ жилээс дунд сургуулиудын байранд зохион байгуулахаар болжээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсын хүний хөгжлийн ихтгэл 2016 тайланг гаргаж өчигдөр танилцуулжээ. Тайланд дурдсанаар залуусын боловсролын түвшин дээшилсэн ч сонгуулийн идэвх сулрах Хүн амын 35% эзэлж байгаа залуусын хувьд сонгуулийн идэвх нь жил ирэх тусам буурсан байна. 1992 оноос хойш болсон сонгуульд залуусын дөнгөж 45% нь л оролцсон байна. Иргэдэд олгосон Эрдэнэс Тавналхой компани 1072 ширхэг хувьцааны 30% засгийн газар худалдаж авах асуудлыг өчигдөр эсэргүүцэн үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбооноос мэдээлэл хийжээ. Энэ үеэр хувьцааны 30% худалдах үйл явцыг арилжааны банкар хийж байгаа нь хууль зөрчсөн хэрэг, хуулийн давуу брокер дилерийн компаниар дамжуулах хэрэгтэй гэж мэдээлжээ. Өнгөрөгч даваа гарагт буюу 6-р сарын 13-наас эхлэн арилжааны банкуд иргэдийн хүлд дарагдаж ачаалалтай байх болсон ганцхан өдрийн дотор 185,000 иргэн хувьцаагаа зарах хүсэлтэд гаргажээ. Ардчилсан намын үндэсний зөвлөлдөх хорооны гишүүн Цан Дилэг, Мөнх Болор, Баян-Улгийн аймгийн ардчилсан намын гишүүн Самат, Орхон аймгийн ардчилсан намын гишүүн Бямба, нийслэлийн Сүхбаатар дүүргийн ардчилсан намын гишүүн Хасбаатар зол жаргал нарыг хөөжээ. Ардчилсан намын дарга дээрх шийдвэрийг гаргахтаа намын үзэл баримтлал мөрийн хөтөлбөр бодлогыг хэрэгжүүлэх үндсэн дүрэн болон түүнд нийцүүлэн гаргасан бусад шийдвэрийг дагаж мөрдөх үүргийг биелүүлээгүй. Төрийн сонгуульд бусад намаас болон бие даан нэр дэвшиж байгаа зэрэг үндслүүдийг харгалзан ардчилсан намаас хассуугаа гэжээ. Дэлхийн бүхий нэгдсэн холбооноос Рио 2016 Олимпийн наадамд хянам тунгаах 50 шүүгчийн нэрийг зарлжээ. Энэхүү жагсаалтанд Монгол улсын иргэн олон улсын олимпийн зэрэглэлийн шүүгч Төмөр Батар багтжээ. Тэрээр ийхүү Риогийн олимпийн өрсөлдөөнийг дэнслэх Монголын 2 дахь шүүгч болж байгаа юм байна. Эрдэнэс Тавналхой компани 72 ширхэг хувьцааны 30% засгийн газар худалдаж авахтай холбоотойгоор эдийн засагч Дэлгэр Сайхан. Энэ бол эдийн засгийн огт боломжгүй үед гаргаж байгаа буруу шийдвэр. Зөвхөн сонгуулийн үйл ажиллагаатай холбоотой шийдвэр гэж харж байна. Хэрэгжүүлж байгаа цаг хугацааг хар. Сонгуулийн сурталчилгаа эхлэх үедээ давхцлаа. Тараах үеиг нь харуул сонгуулийн санал өгөх хугацаатай мөн давхцаж байна гэж мэдээлжээ.